19-ийн үйлчилгээний төвийн замын хойно гал тогоо тусдаа дөрвөн өрөө байрыг худалдахаар санал болгож байна. За, хуучны метр квадрат маань 44 метр квадрат талбайтай, за урагшаа харсан цонхтой болон баруун харсан ийм харууцтай дөрвөн өрөө байр орж ирээ зүүн гар талд бол ариун цэвэр өрөө болон за урд хэсэгт маань том өрөө байрлаж байна. За, чигээрээ ингээд коридор хэсгээр яваад манай гурван өрөө байрлаж байгаа. Хаашгаа бол балконтой нэг жижиг өрөө маань байрлалтай, мөн адил урагшаа харсан цонхтой өдөржингөө нар тосно гэсэн. За, ерөнхийдөө бол одоогийн метр квадрат маань нэг 74.8 метр квадрат багцаагаар байгаа. Хуучнаар бол 44 гэсэн үг. За, энэ нэг жижиг өрөө маань бол за хүсвэл энэ хоёр жижиг өрөөг шууд ингээд нэг өрөө болох боломжтой. За, ер нь гэрчилгээн дээр бол яг дөрвөн өрөөгөөрөө байгаа шүү. За, харагдсан болохоор урагшаа харсан харууцтай бүхий л худалдаа үйлчилгээний төв сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон. За, энэ дөрвөн өрөө байрыг худалдан гэрчилгээний хувьд бэлэн. За, банкны үнэлгээ бол бас маш гайгүй үнээр үнэлж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас банкны зээлээр худалдаж авах боломжтой шүү. Тэгэхээр дараах дугаар руу холбогдоод цаг тавлаад ирээд үзээрэй. Баярлалаа.